Автомашин болон авто сэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчдээ. Зар мэдээ сурталчилгаа сонины редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүргэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан реклам зар сурталчилгаанаас хүргэх гэж байна. Одоо та бүхэн Чингүн Travel компанийн аяллын талаар танилцуулъя. Чингүн Travel компани мартагдашгүй аяллыг бүтээцгээе ураан дор Улаан-Уд Итгэлт хамт 150 мянган төгрөг, Маньчжур газраар 280 мянган төгрөг, хайлаар Маньчжур онгоцоор 480 мянган төгрөг, Бээжин 800 мянган төгрөг, Хөх хот Ордос 750 мянган төгрөг, Хайнань 1 сая 200 мянган төгрөг, Шанхай Диснейленд хамт олноороо бол та өөрсдийн сонгосон өдөртөө аялах боломжтой. Аялагч бүрт Азийн цугалдаа дагалдана. Чингүн Travel компани холбоо ярих утас 99 90 89 29. Зоргол хайрхан компани сар шинийн баярт зориулан Гандангийн шар тостой хэвийн боовыг худалдаалж байна. Зоргол хайрхан компани төрийн ордонд ерөнхийлөгчийн ивээлд дор болдог одонтой мянган ээжүүдийн чуулга уулзалтан дээр жил болгон тавгийн эдээ засдаг. Мөн далайн ээжийн гал голомтон дээр суварга бүтээсэн. Зоргол хайрхан шар тостой Гандангийн хэвийн боовыг Алтчин бөмбөр худалдааны төвийн 1559 дугаар лангуун дээр худалдаалж байна. Захиалга авах утас 96 66 72 79 94 23 72 79 91 15 51 51. Химийн найрлагагүй бүтээгдэхүүнийг одоо танилцуулъя. Монгол орны хөрсөнд тарьж ургуулсан химийн найрлагагүй биологийн эд хүнсний нэмэлт бүтээгдэхүүн болох хүрэн манжингийн ханд, хар сармисны ханд, улаан чавга, цагаан гааны ханд, цонгоны хушны шилмүүсний ханд, байцаа луван цэцэгт байцааны ханд зэрэг эрүүл мэндэд ашиг тустай химийн найрлага ороогүй бүтээгдэхүүн худалдаалж байна. 30 мянган төгрөгнөөс дээш худалдан авалтанд хүргэлт үнэгүй. Бүтээгдэхүүн борлуулах газрууд: Гацуурт нэрийн дэлгүүр, E-март дэлгүүр, Тэнгэр плаза, Экомарт дэлгүүр, Сарнайх сүлжээ дэлгүүр, Номин сүлжээ дэлгүүр, мөн Эрдэнэт Дархан, Дорнод Дорноговьд гэрэт борлуулагчаар дамжуулан худалдаалагдаж байна. Холбоо ярих утас 96 тэгтэй 33 43. Одоо та бүхэнд ажлын байрны зарыг танилцуулъя. Nano International таныг дараах ажлын байранд урьж байна. Брэнд менежер 3 хүн, супервайзер 5 хүн, түгэлтийн менежер 1, агуулгын менежер 1 хүн, идэвхжүүлэлтийн ажилтан 1, авто засварч 1, худалдааны төлөөлөгч 10 хүн, мерчендайзер 5, бараа түгээгч 5 хүнийг тус тус ажилд шалгаруулж авна. Заавал тавигдах шаардлага: борлуулалтын компанид нэгээс дээш жил ажилласан туршлагатай байна. Таныг эрч хүчтэй залуу хамт олонтой хамт ажиллаж, өөрийгөө байнга хөгжүүлэн хамтдаа суралцах, хөгжих боломж, ажлын үр дүнд тулгуурласан цалингийн систем, санаа бодлоо чөлөөтэй солилцох, ажлын тухлаг такттай орчин, өсөн дэвших ирээдүйг танд санал болгож байна. Анкет авах хугацаа 2018 оны 1 сарын 8-наас 2018 оны 2 сарын 1-ний хүртэл. Утас 99 тэг 4 58 52 99 тэг 7 94 44. Үзэгч та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан орон сууц үл хөдлөх хөрөнгүүдээс танилцуулах гэж байна. Хамгийн эхэнд танилцуулах орон сууц маань 100% ашиглалтанд орсон дулаахан байр хотхон. 3 4 дугаар хорооллын эцэст 100% ашиглалтанд орсон дулаахан саруулхан байрандаа 2 өрөө 7 төрлийн сонголттой байрыг танд санал болгож байна. Компанийн 8% зээлд хамрагдах боломжтой. 8% уян хатан зээлд хамрагдах бүрэн боломжтой. Мөн танд компани хүүгүй зээлийг санал болгож байна. Орон сууц захиалсан захиалагч нартаа зориулан гал тогооны тавилга, урьдчилгаа төлбөрийн хөнгөлөлт, мөн дулаан гараж 10% хөнгөлөлттэй зэрэг олон олон бэлгийг танд санал болгож байна. Улсын комисс хүлээн авсан 2 дугаар ээлжийн байрандаа захиалга авч эхэллээ. Хаяг: Баянгол дүүрэг 9 дугаар хороо 3 дугаар хорооллын эц сотын байрны хажууд 45 дугаар байр. Утас 95 тэг 2 88 88 80 32 88 88 83 тэг 2 88 88 90 32 88 88. Эдгээр танилцуулагдаж байгаа рекламууд маань зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан реклам зар сурталчилгаа байгаа. Үзэгч та бүхэн маань бидэнтэй холбоо барьж хамтран ажиллахыг хүсвэл 91 900 700 91 900 600 дугаарын утсанд хандаарай. Дараагийн танилцуулах орон сууц маань Дэлгэрэх хотхон. Дэлгэрэх хотхон барилгын салбар тэргүүлэгч UP компани хөрөнгө оруулалттайгаар чанарын өндөр түвшинд баригдаж буй дэд бүтэц хамгийн сайтай та бидний мэдэх гурвалжингийн гүүрний урд талд дунд голын эрэг хүндрэллээ. Тус орон сууц нь нэгдсэн хотгоны төлөвлөлттэй ногоон байгууламж, тоглоомын талбай бүхий иж бүрэн цогцолбор, хүүхдийн цэцэрлэг, автомашины ил болон орц руу шууд орох төлөвлөлттэй дулаан зогсоолтой. Дулаан цэвэр усны үндсэн магистраль шугамд холбогдсон нэгдүгээр хэрэглэгч, цахилгааны үндсэн болон нөөц гэсэн хоёр их үүсвэртэй тул цахилгааны хязгаарлалтанд өртөхгүй. Гал түймрийн. аюулаас сэргийлсэн гадна дотно гал унтраах иж бүрэн систем, автомашины автомат гал унтраагч суурилуулсан. Урьдчилгаа төлбөрөөс хамаарч 1 метр квадратын үнэ нь 1 сая 700 мянган төгрөг, 1 сая 880 мянган төгрөг байна. Та бүхэн маань өөрсдийн 5 дахь хэрэгцээндээ тохируулан 4615 метр квадрат, 5212 метр квадрат, 50 47 метр квадрат, 6276 метр квадрат, 3064 метр квадратаас сонголтоо хийгээрэй. Хаяг Хаан-Уул дүүрэг 3 дугаар хороо буудлага спорт төвийн баруун талд дэлгэрэх хотхон утас 94 10 67 77 86 10 67 77 90 13 67 77. 3 дугаар ээлжийн захиалга авч эхэлсэн байгаа Алтай хотхоны талаарх мэдээллийг одоо хүргэе. Цэнгэг агаар тухтай орчинд байрлах Алтай хотхон 3 дугаар ээлжийн захиалга авч эхэллээ. Хамгийн таатай нөхцлөөр орон сууцтай болох боломжийг олгож байна. Үзэгч та бүхэн маань Алтай хотхонд байртай болохыг хүсвэл 5 сая төгрөгийн урьдчилгаагаа төлөөд гэрээ байгуулан байр ашиглалтанд ортол 800 мянган төгрөгөөс 1 сая 200 мянган төгрөгийг сар бүр төлөх боломжтой. 14 төрлийн метр квадраттай 2 өрөө байр, 12 төрлийн метр квадраттай 3 өрөө байрнаас та бүхэн маань сонголтоо хийгээрэй. Байр ашиглалтанд ороход төлбөрийн үлдэгдлийг 8% зээлд хамруулна. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 99 тэг 2 92 68, 99 тэг 4 92 68, 99 тэг 7 92 68. Одоо та бүхэнд World Med Beauty телекосметик сервисийг танилцуулъя. World Med Beauty компани Бүгд Найрамдах Солонгос улсад 2012 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн бөгөөд Вьетнам улсад салбараа нээн ажиллуулсан. Бидний зорилго нь олон улсын стандартыг хангасан сүүлийн үеийн дэвшилтэт тоног төхөөрөмж болон гоо сайхны бараа бүтээгдэхүүнийг нийлүүлэх зорилготойгоор Монгол улсад салбараа нээн үйл ажиллагаагаа явуулж эхэллээ. Бүгд Найрамдах Солонгос улсаас албан ёсны эрхтэйгээр Солонгос улсын гоо сайхны эмчилгээний бүтээгдэхүүн болон арьс арчилгааны тоног төхөөрөмжийг оруулж ирдэг. Манай эмнэлэг нь дараах үйлчилгээнүүдийг үзүүлж байна. Үүнд арьс татах, биеийн хэлбэр засах, нүд хамрын мэс засал, хөх томруулах, хөх багасгах болон өргөх, хөхний толгой засах, өгзөг томруулах, өөх соруулах, давхраа хийх, нүд томруулах, нүд сэтлэх, зовхи засах, доод зовхины өөх авах, мөрөө хамар, хамрын үзүүр хэсгийг засах, хамрын бүтэн засал, PRP духны үрчлээ өөх суулгах, нүдний үрчлээ арилгах зэрэг үйлчилгээнүүдийг үзүүлж байна. Мөн доод дээд эрүү засах, V хэлбэрийн эрүү, шанаа багасгах, жижиг эрүүг засах зэрэг гоо сайхны бүх төрлийн үйлчилгээг үзүүлж байна. Мөн манай компани арьс арчилгаа гоо сайхны мэргэжлийн эмчээс онлайнаар үнэгүй зөвлөгөө авах боломжтой. Гоо сайхны мэс заслын жуулчлал, мэргэжлийн гоо сайхны мэс заслын эмч Монголд ирж мэс засал хийх үйлчилгээг манай компани үзүүлж байна. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 80 5 99 52 80 2 84 2 96 6 66 23 Хаяг Сүхбаатар дүүрэг 1-р хороо UBH центрийн 12 давхар. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонины шинэ дугаарыг Улаанбаатар хотод байрлах сонин борлуулах 200 гаруй цэг мөн номин сүлжээх дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандалтын худалдан авах боломжтойгоос гадна өөрийн цаг заваа хэмнэн EPC-г зар мэдээ цэг линкэд хандсанаар онлайнаар зар мэдээ сонин худалдан авах бүрэн боломжтой. Мягмар баасан гарагийн 12 цагт онлайн худалдаанд зар мэдээ сонин маань бэлэн болсон байх болно. Өнөөдрийн дугаар маань энд хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзатлаа. Түр баяртай. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс.